За өнөөдөр нөгөө сакугийн саксны тэмцээн болж байгаа. Сакугийн гинэ энэ нөгөө монголчуудын саксны тэмцээн. Тэгээ бид нэр сакугийн нэг геймиг үзгээд энэ хоёр жерсигээ өмссөн Black City. Okay guys, come here, come run to me. Guys, cheese. Look at them. This is actually a video. Look at them. Okay. Залуучуудтай зэрэгцээлгүйгээд их юм аа. Миний энд өвчин, энд өвчин. Окей. Сакогийн улаан фанууд энд ингэ зогсож байна. And there's Sage. Sage.
your hand like this. Like this, okay? Thank you. За let me see. Медалийн харъя. За, харъя. Can I see? Wow. Wait. Chicago 2024. Sadie got a gold medal. Come on. Guys.
Thank you.